Тэ өвсөн загас. За, ус руугаа ороо. Үхлээ. Яа. Яа. Йоо, ядраач. За, өглөөний мэнд. За, бид хэд ингээд гоё буудлаасаа гараа явлаа да. Хайрын юм гэх байхгүй. За, өнөөдөр бол аялал төлөвлөсөн өдөр байгаа. Доор зарим ачаанууд үлдээгээд заримыг нь авч яваад зураг авалтанд ашиглана. За, яг одоо гарах гэж байна. Өчигдөр Боракай дээр бороо орсон гэсэн. Тэгээ нэлээн чиглэг. Хэдүүлэг нь унтчих хооронд л орсон юм шиг байна, тий. Тэгээ наа чинь далайн татагдсан байгаа. Аа, тийм шүү дээ. Өө, тийм байж тээ. Тийм, заашлаа. Орой болохоор буцаа нааш. Энэ далай бүр зөндөө татарсан шүү дээ. Яа, намнаар хөөх ийм том ачаага бариад явна. Энэ дотор хурмын плаж, костюм энэ тэр байгаа. Ямар ч Боракай гэж ирнэ. Боракай бол ёстой гоё юм байна. Та аялал төлөвлөж байгаа ийшээ аялал төлөвлөх ёстой аймар гоё. Нэр ёстой гоё харагдаж шүү дээ өнөөдөр. Тийм. Ёстой гоё харагдаж шүү дээ. Нэр айгүй хөөрхөн дандаа хайрга юу ч үсэн гоё харагдаж байна. Гоё юм, гоё юм гэдэгтэй. Гоё л байгаа. Нэр тэ юу ч юмсан гоё юм чи. Танд азтай юм шүү дээ. За, завиндаа суугаад аялдаа гарлаа да. Одоо ингээ өөр арал дээр очино. Гэхдээ энэ бол бидний аялал гэхээс илүү зүгээр зураглалт арна гэсэн үг. Тийм л дээ. Энэ бол далайн Нэг хараа. Энэ чинь өчигдөр яг сэлж байсан шүү дээ. Энэ авчээ. Энэ завь л юм шиг байна да. Тийм ээ. Тэр намайг бичиж байгаа би одоо унах юуны магадлалтай байна. Зангууг нь хар даа. Аа яа, зангуу. Энэ давлгаа. Бөө. Оо, аваач. Яа. Аа, шээс гэж чинь. За, өмнөр болгоомжтой. Oh my God. Болгоомжтой гараарай. Хөбэ. Oh, nice. Хараад хэлчихсэн ярьч. Мундаг. Мөнхөө зү. Би бол яг нэг гарч ирнэ. Тэгээд үхнэ. Гарч ирсэн та нар яг шүүрөө шүүрээрээ. Тэр өмсөр. Мөнхөө бол орон чулуу шиг доошогоо яваад. За, яваад эхэллээ дээ. Зангуу мангуу татдаг болцоо болцсон юм. Наа чи бол мөрөөдөж Энэ өөрөө нэг өөрөө нэг завтай болоод хэвээр. Би таныг тэнд байгаа тэр нэг залууг яриад байгаа. Цаана байгаа тэр залууг яриад байгаа л гэж үзсэн чинь. За чи. Яасан мундаг юм. Татаг одоо татаг минь нөгөө. Тат. Нэг гараас аар юм гэсэн. Тэгээ хүмүүс коммент хийгээд та хоёрын влог ёстой гоё болж энэ дараас аар ахыг гэл оруулах байсан. Бүр гоё болгоо. За, бид нар нэг ийм арал дээр хүрээд ирлээ. Энэ чинь Ази. Аалз байна. Ямар аалз? Шоргоолжлоо шүү дээ. Үгүй энэ арай яа. Аа вау. Тийм шүү дээ. Аймар сүнс гоё хэлбэртэй. Үсэрдэг аалз шүү дээ. Тэгээ тэр хадан дээр очиж зураг дарахаа болсон. Энэ аягүй гоё арал байна өө. Наартаа. Ёстой гоё арал байна. Энэ хогоо аядаг гэсэн юм бах та. За, яв. Эм хөөрхөн амьтныг харж байгаа одоо яа. Нууцаар гарч ирж явна. Одоо ингэнгүүт оо хөөрхөн ёо. За, одоо дахиад явна. Йоо, ямар хөөрхөн юм бэ? Нэг гарч ир шалгаж ирсэн аа баг багаар явна. Оо цах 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 цах. Аа. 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 Йоо, ёстой хөөрхөн юм аа. Йоо, наа чин дум байж штэ яриад гэсэн чинь. Дум юм уу? Дум байж штэ. Нөө тийм штэ. Дум байсан юм штэ. Ай. Үү, за. Бид 2 сая бид тэнцээ зураг аваад. А? Намайг хараач. Аа. За хостой. Тэнцээ зураг авчаад сая наашаа бууж ирлээ штэ. Йоо, халууцаж үхлээ. Тэр хад нь болохоор аймар үзүүртэй. Йоо, саний хэсгийг бичсэн бол үнэхээр сонирхолтой байх байлаа уг. Харин тэгээ бид хоёр тийм чайс гарсан хадан дээр авирсан учраас. Одоо агуун дотор. Агуйн дотор байж байсан болохоор нэг хуримын хувцастай энүүгээр өнгөрсөн жуулч тараал. Бид хоёр бүр баяр хүргээд. Баяр хүргээл аймар хөөрхөн. Тэгээд тулаас ойр. Я. Одоо ингээд далай руу орж ийн доо. Йоо, бүр бодох юм аа. Зураг авахгүй зүгээр ингээ аялж исэн бол ямар гоё юм. Харин тийм юм ээ. Тэр авах юм байна дөө. Йоо, дараа нь бүр зүгээр л амрах гэж Боракай заавал ирэх юм байна. Оо. Чинь хоёр гарна. Тэр агуйны нүхэн дотор авах байсан байхгүй. Дотор аалзтай. Дотор аймар том аалзны Аалзны үүртэй. шүлстэй. Намайг хазах гэж оролдох юм чулуугаар шууд. Эрэг дээр нь зөндөө олон хөөрхөн хөөрхөн дунгууд үзлээ. Йоо, тэр энэ хад штэ. Энэ хад руу авирж гарсан би одоо. Бууж ирэхэд зовс дээр дээрээс нь нөгөө хувцас барьцаа. Дээр нь гарч сольж молиод. Яа! Тэр үнэн гоё болсон. Йоо, тэгэхдээ ёо. Йоо, та нар бүр яах вэ? Хоёр сая зураг даруулчихлаа яриад. Зарим чи өмөрчих үү? Хүмүүс бид хоёрыг хараад аймар гоё харагдаж байгаа юм даа гэж. Бид хоёр энэ хүмүүсүүдийг хараад ямар гоё харагдаж юм бэ гэж. Аймар давалгаатай хэсгээр явж байна. Бид хэд одоо замдаа буугаад нөө snorkeling хийнэ гэсэн. Энэ арлууд нь ёстой гоё юм аа ингээд явж байгаа л өөр өөр болоод. Дандаа өөр өөр тийм маягтай арлууд. Бид хэд ч нэг амьд матар харна гэсэн чинь энэ матар юм биш. Ийм хад харах гээд ирсэн юм биш. Матар ч матар юм аа. Наад матар харчихлаа. Ямар гоё матар вэ? За, snorkeling хийнэ. Бид хэд одоо яг энэ далайн гол сэлэх гэж байна. Зүүж чаддаггүй. Аа, пүк гэ сайн хийхгүй бол болохгүй шүү. Яа ч наа чинь доогуур нь орохгүй шүү дээ. Хөвгчтэй явж байгаа. Доогуур нь орохгүй зүтгээд байдаг гэнэ. Йоо, тэр садлагыг хараач дээ. Зай хөдөлгөөд. Үхлээ та бүр. Йоо. Дараа. Ээ, янзтай. Гайгүй юу? За. Доор ямар харагдаж байна? Загас сэлж байна. Ямар загаснууд? Том том уу? Аа. За, би харин одоо мөнхөг орлоо энд камер өгөөд орох гээд байна. Тэр доош хардаа арай. Гоё байна. Nice. Өө, хараа цуц дээр арай. Өөр хийм би ямар. Өөр хараал намайг яаж ил аймар сониуч намайг. Гоё юм уу? Загас багснаа харагдаад аймар гоё. Зөв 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 хайрыг гэнэ. Эл чи оролтоо би чи хэдэн удаа хайраа гэх юм бэ? За. За үсрээд орчих. Баахан эмо шүү доор. Баахан эмо. Сандаг үхлээ үхлээ. Үхлээ. Хайхсан. Really far to be us two, and I miss you, baby. Бичсэн арай. Бичсэн үү? Гоё бичсэн. Яана. Нэ чи хүрээд ирдээ. Та нүүр чи ямар аймар болсон юм бэ? За нэр дараа нь бичлэгээ харуулъя. За наашаа хартаа. Яг наашаа хартаа. Дараа нь бичлэгээ харах юм уу? Аа дараа нь. Йоо. Яа. Гоё бичлээ. Яа, би бүр ядраад өсөө. Нүүр гоё харагдаж байна. Гоё харагдаж байна. Аха. Одоо л аймар гоё харагдаж байна. За хоёр үсрээрээ. Аа, 6 7 8. Аа. За, окей. Гоё нөө. Аа, яа зураг. За, ингээд аялал дууссан уу? <laughs> Тэгж. За. Яа. За. Ингээ миний завтай аялал Өндөрлөө. Дууслаа. Богино хугацаанд ч гэсэн гоё лөө. За зэ. 0 орё явцаас юм аавь. Тэгээ одоо онгоцны буудал руу явна даа. Окей. Одоо гоё хэвт тэнд шар. Аа, Тийм цаг байсан те. цаг идэл. Одоо юм идэл явах яг таарах юм уу? Би мэдэхгүй шарахгүй. Идэхийг <laughs> бол хааж болно шүү дээ. Шарахыг бол энд л болно. <laughs> Бод аа. Тийм байна, тийм байна. За ингээ Боракай хөллөө. Бай бай. Баяртай. Гоё газар байна. Гоё цаг өнгөрөөлөө. Гоё дурсамж бүтээлээ. Гоё газар байна. Гоё ч зураг зарлаа. Энэ аялахыг төлөвлөж байгаа бол Боракай руу ирээрэй. Гоё газар байна. За одоо бид нар ийм машинд суучихсан, залгаа машинд ингээ суучихсан. Одоо усан онгоцныхаа бомб бомб гэдэг. Яагаад фокус нь орохгүй байна? Одоо усан онгоцныхаа бомб руу явж байна. Гэтэ цүнхээ ингээ тээглүүлээд тавьчихсан. Багтахгүй. Тэгээ Боракай ирэнгүүт яг энэ голомж нь аймар cool юм байна. Гоё. Орой бол бүр гоё байсан. Цэвэрхэн гоё гудамжтай, гоё далайтай, элс мэлс нь бүр тасархай. Ёстой гоё далай. Болгоо болгоо гоё зүйл тий. Ёстой гоё далай байлаа. Усан онгоцондоо суух гээ явж бай. Маш олоолаа байна. Бараг тэгсэн шүү дээ. Гэхдээ энийг чинь хэтэрсэн шүү дээ. Last boat. Okay, Yeah. thank you. Last boat. Ямар сонин зүүн онгоцоор явах гэж байна тий. Аа. Ямар тансаг зав бэ? Өө чи хөлдөө жалах нэ. Өө бараг онгоц шиг зав биш. Yeah, одоо airport руугаа машин цугаа явж байна даа бид. Бүгдээрээ зай завсар гараад боно боно идэл. Өнгөн зуршлаа. Тийм. Одоо болоо. Хөр хөөрхөн амттай юм идээд байхаар гоё юм аа. Хорхоогоо дараа л яваад. Энэ тэндээс юм авахгүй юм. Харин тий. Гарч явах уу? Тэгээ бид хэдийн ирсэн хотел бол гоё хотел байна. Гоё хотел. Манай камерны энэ нэг хоёр онгойлог юм ингээд гацсан ийм завсаргаар харагдсан шүү дээ. Айл орж ирж байгаа юм шиг л гоё штэ. Одоо байна да. Сарлаа. За бид нар өрөөндөө ороод ирлээ. Өнөөдрийн байдлаар нэлээ ядарсан байна. Дандаа. Дандаа их ядарсан байна. Ёстой юм юмар л явлаа өнөөдөр. 8 орж шууд унтчихлаа. Тэгээ энэ ч хажууд Мөнхөө унтж байгаа. Тэгээ хажуудас манай нөгөө гурван унтж байгаа. Тэгээд өнөөдөртөө ямар ч байсан амраад одоо ямар ч байсан хоёр өнгөрч байна. Тэгээ өглөө. Яг хэд гэж босгоо сайн мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан чадахаараа л эрт босгох тий. За одоо бүгдээр эхнээсээ шүршүүл орж бай. За тэгээ өглөө уулзцгаая. Өглөө бас яг байгаа газараа бүгдээр нь харалцгаая. Баяртай, түр баяртай. За ингээд өглөө боллоо. Манила нэг иймэрхүү юм байна. Ер нь бол бас Улаанбаатар шиг аймар барилгануудаа хамаа намаагүй барьсан юм шиг харагдаж байна. Тэгээд өчигдөр нэг цагийн үед нэлээд түгжрээд байсан гэхээр энэ бол барилганаас болж байгаа байх л даа. Бид дөнгөж ирсэн новшроод гэж байна. Манай хоёр гараа эвдсэн байна. Дэлгүүр орсон юм шиг байна. Байдгүй. Ингээд ийм жижигхэн өрөөнд бид гурав байгаа. Тэгээд ингээд 0 нь манай өрөөнөөс орж болно. Эсвэл энэнгээр орж болно. Энийг түгжээ очиж. Тэгээ гал тогоотой юм байна. Тэгээ энд тэгээд манай нөгөө хоёр байгаа. Энэ сандаг унтаж байна. Бас нэг сонирхоод байх байхгүй. Ер нь бол ийм хөл юм байна. За мөхөө. Сайрлаарай. Хөөе луу маань ямар өөр юм бэлээ надаа. Юм хэрцсэн луу юм биш ээ. Арилгацсан тий. Хогоо нь бараг махтайгаа адилхан үнэтэй юм шүү. Тийм үү. Тариалангийн талбай байгаа. Эсвэл нэрээ тариалангийн талбай байхгүй газар юм байна даа. Үгүй жижиг утга наач мэн. Ахлах тогооч. Аа. Туслах тогооч. Одоо бараг ингэ нэвтрүүлэг хийх юм шиг. Одоо энэ хоолнд одоо энэ огурцыг хийхлээр одоо ямар амттай болдог юм бол? Энэ юу л да, хулуу л да. Энэ одоо яг гол үүрэг нь яг юу вэ? Аа тэгш. Сандаг худлаа өглөө. Худлаа хүн сэрийж хуцаа унтаад өгсөн юм биш. Энэ бас нэг Тэгвэл тэгээ яах юм? Зэрэгцээ онгоцнууд өдийд банк руу явж байгаа шүү дээ. Нэг байж байгаа бол гэнэт цүнх үрцэн ороод ирнэ. Яг энэ шорттойгоо. Ай гарч өөрөө тэрээс санахгүй. Тэр өөрөө сэрийж зүгээр өөрөө тэрээс санахгүй. Зүүдэндээ ус тэрээс сэрийж идэв. Зүүдэндээ юм юм яасан батарей батарей сэрээ. Хамаг юм бас алган тий. Кондишн кондишн зүүдэндээ унтраа. Сүртэй байгаа тий. Фокус нэг. Гэс дэлгүүр очоод ирээ ундаа. Явж байгаа юм. Нөө ис ороод нөө нүхэн ингээд жоохон дутуу нээгдээд байгаа камерны. Одоо юм зурлаж. Тэ 24 давхарт ирж штэ. За гадаа бол гоё. Буудал дотор аймар хүчин байгаа даа. Йоо, Манила гэхдээ ёстой гоё цаг агаар. Манилагийн цаг агаар нь ёстой гоё. Гэхдээ аймар ямар аймар салхитай юм бэ. Бид нар гоё харагдаж байгаа сте араач. Аа. Уунаа байгаас тэ. Аа тэгш. Шортог шараад байна. Энд бол машин түрээслэл бол шал тийм юм байна. Аймар түгжрэлтэй. Өчигдөр бүр нэг цагийн үед бүр ямар аймар түгжирлээ ёо. Бараг 2 цаг явж ирсэн шин. Баярлаа. Баярлаа. Жоо шорог болсон билээ. Өөрөө ундаатай авчаа. Гоё хоол өгсөнд баярлаа. За хоол идэ та. Чи идсэн үү? Идсэнгүй. Гэс идчихлээ. За ингээ ажилдаа гараа явж байна даа. Өчигдөр онгоцонд явж байсан чинь миний чих нэг сонин пик гэж дүүрээд одоо жоохон муу сонсоод байгаа. Йоо. Яг хар л даа. Тэгээ хадан дээр гараад зураг даруулж байхад хэвээ амь үрсэн зураг даруулж штэ ойлаа гэл. Хуримынхаа зургийг хэвээ ямар гоё дарж байна. Сүүлд нь бодохлоор гоё явах байх та гэж бодоод явж илээ. Хэвээ амь үрсэд зураг даруулж илээ штэ гэл аа хүүхдүүдтэй ярих байх та. Гэхдээ ингэж хичээснээс үр дүн гоё болох байх аа. Гоё гоё зурагтай гоё гоё бичлэгтэй болох байх. Амт. Энэ Манилаг бол ерөөсөө тогтоож амжихгүй юм байна өө. Угаасаа ганцхан өнөөдөр л байна. Тэгээ маргааш өглөө яваад өгнө. Тэгэхээр яг дараалалтай байж үзье та тий. Манила бүр аймар их чимээтэй юм байна. Чих өвдөд хай. Йоо би гэхдээ Манилагийн дуу чимээнд нь бол үнэхээр тэсэхгүй юм байна. Жоох хэцүү байна. Тийм. Машин тэрэг аймар их чимээтэй. Ямар гоё дуу яа. Байгаа мó? Песо. How long? Яа нэ хөөх хэдэ бэлгээ бүр байнга наашид цэшээ энийгээ зөөгөөстэй. Наа чи байхгүй байсан бол гоё байхгүй юу? Йоо, энэ гэрлийн гоцыг нь хар даа. Аймар замбараагүй. Йоо, дахиад шат. За, энэ сүм дээр ингээд зураг дарахаар болсон. Йоо, ирлээ шүү те. Тэ. Алхасаар байгаа л ирлээ. Бид хоёр анх удаа юм католик сүмд орж ирж үзэж байна. Сүртэй л байд юм. За, зургаа даруулаад гараад ирсэн. За, бид гурав одоо нөгөө буудал байрлаж байгаа шүү дээ тий. Тэрнийхээ 26 дахь гараад ирсэн байна, нөгөө pool байдаг гэдэг хэлсэн шүү дээ. Pool ийг харуулчих. Аха, pool ийг харуулаад. Тий. Аймар гоё. Нараа энэ хот нь ийшээгээ харагдаж байна. Нөгөө тал руу бас айгуу гоё харагдаж билээ. Pool нь ингээд тэгээ энд бас байлээ. Энийг даваа. Тэгээ ийшээгээ бас хот нь харагдаж байна. Бид хэд нэг ийм газар л байрлаад байгаа юм шиг байгаа. Тэнд яг хот нь харагдаад байгаа байхгүй. Тэгээ ямар ч тач бид гурав сая ярилцж байгаа нэг challenge хийхээр боллоо. За, тэгээд бид гурав одоо challenge хийж байгаа. Миний хоолой хийж. Одоо нилээ наашаа цаашаа яваад ядраад байгаа байхгүй юу? Тэгээд гоё өөрсдийгөө гоё хөгжөхөөр нэг жоохон сэргээхээр бид гурав гоё challenge хийж байна. За, энэ яадаг challenge вэ гэхээр Biscuit Tower гэдэг challenge байгаа. Тэгээ энэ challenge ийг болохоор манай Нарка Очко хоёр бараг жилийн өмнө бид хоёрыг ингээд дуудсан байхгүй юу? Хөөрхөн өөрсдөө хийсэн. Тэгээ бид хоёрыг энэ challenge дуудаа. Тэгээ бид хоёр хийнэ гэсээр байгаад бүр ерөөсөө ингээд амжихгүй эсвэл ингээд мартаал яваадсан. Тэгээд тэгсэн чинь харин гэнэт тэр challenge санаад тий гэнэт хиймээр санагдаа. Тэгээ одоо хийхээр боллоо. Бид эднэр өдөр юу яасан ш зураг дарж явж байгаад дундаас нь <laughs> яарад ядраад боли боли харей гээд нэг сүм дээр очиж зураг дарчаад <laughs> за өстө боли боли толгой цохилдоод нус гоожоод хөлс гараа боли гэртээ үрж яваад нэг жоохон унтаад тэгээ усаад очиж байгаа сэргэчихсэн байна тий. Тэгээ гадаацаа одоо нар буучихсан аймар гоё болчихсон байна. Тэгээ бид гурав бичлэгээ хийчихэд одоо яг pool энд ороод сэргэж байна. Би гэс дүрмийг тайлбарлаад өгье за. За, одоо энэ бонобоныг нь штэ. Гар оролцуулахгүйгээр идэнэ гэсэн. Бичээд. Гэтэ нөгөө нэг юу яа? Өвдүүлэхгүй. Өвдүүлэхгүй гар оролцохгүй. Нөгөө хоёрын бичлэгийг үзчихээ тэгээд Тэгэл ингэж мингээл ингэж идэв. За эхлэв. За мөхөө мөхөө чамаас мөхөө. За надаас эхлэв. За бэлээ. За. За. Би араад байна. За ингээд гар оролцохгүй гараа хатаа. Тэснэ. Тэ хүрдэггүй байна. За. А хөл гартаж байгаа шүү. Хүрдэггүй байна. Ой ой шууд аваад өнгөрчлээ шүү дээ. За. Яа, энэс доошоо яа. Гараа гараа босгож чадахгүй те. Болохгүй. Та ингэж олон мөхөө бас. Жоохон ингэж ингэж олон. Яг жоохон хамаг сэтгэ сэтгэ. Яа, бараг нүрээр унлаа. Унчваа. Яа. Дахиад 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 дахиад. Яа. Тэр хөлийн хөлийн холоос холоос бичээр холоос. Оо, авцаа. Яаж авч вэ? Ваа. Номоо дор дорно ахгүй. Номоо тэр жоохон хэцүү үү? Номоо дээр номоо аймар тонготой хаа. Энийг хасаж хагаад доктор дээрээ тавьж хагаад тэгээ маяг авах. Та хоёрыг одоо бас арай гайгүй. Хамаагүй сонголттой шүү. Дээрээс нь амхан болохоор бас боломж Тий. За хараа. За. Харэ харэ. Яа. Оо. Ямар хийц авчлаа шүү дээ. Тэгчлээ. Юу вэ? За за баяр хүргэе баяр. За энэ дээр бол winner Номоо байлаа. За хоёрт бараг би юм шиг байна да хүлээн зөвшөөрч байна уу? Аха. За тэгвэл чи гурав. За одоо чамд ялах арай боломжтой за юу. Одоо энэ хоёр дахь нь арай боломжтой. Эхнийх нь аймар амархан байж байгаа. Одоо хоёр дахь нь бүр аймар. Надад эхэндээ жоохон шок байлаа. Чамд шок гэсэн үү? Аха хөл хөл. Харин тий. За миний харь дахиад дүрмийг танилцуул да. За. Би ингээ кофе блок ингээ барьж ийн за юу. За. Тэнгүүт та наана гурав эргээд жоохон цаанаас. Доороо 3 2 1 гэхээр ирснээр нэг нүдээ дараад Няслан заяа. Энийг онч няслана. Аха. Юу яах вэ? Жоохон hard болгоод 5 ирэнгүүтээ хүрч нислэх. Тэгэх юм бол яг гоё юм шүү. За. За 5 эргээд хүрч ирээд нэг нүдээ дарж байгаа нислэх юм байлаа заа. За. Тэр нь аймар гоё санагдсан. За. 1 Тэгээ ирээд нислэн штэ. 3 4 5 нэг нүдээ дарсан. Гүү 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 гүү. Нислаараа нислаараа. Үгүй юу аймар нислэлтэй. Ямар аймар нисэж юм. Тэр хоёр чадахгүйсэн юм. Онохгүй байсан тий. Гэхдээ наадсаа алхаж ирсэн байхгүй юу? Гүйж ирлээ. Гүйж тийм. Ингэсэн Тийм би За санийхыг тооцохгүй. 1 2 3 4 5 нүдээ дараа гүүгээрээ нислаарай. Ямар аймар. Харин тий ямар унадаг. Би нэг үзье та. За мэ мөнх энийг аваа. За. Одоо угаасаа цөөхөн үлдэж байгаа юм чи гоё тэмцээнтэй өгнө. За явъя. 1 2 3 4 5 гүүгээрээ нэг нүдээ дарлаа. Айгуу хэвээ. Ой, юу 10 ирэх хэрэгтэй юм байна. Олон ирэх хэрэгтэй юм. За. 10. За 2 3 4 5 6 8 9 10. За гүүгээрээ гүүгээрээ. Нэр юу? Нэр нэр. Одоо чи үзтээ. За дахиад мөнх. Та хоёр ээлжлээд гүйгээд байгаа юм шиг. За 2 3 дээр 3 дээр. 5 Дээшээ барилгууд руу хар. Барилгууд руу хараач юу. 9 10 за гүйлээ. Болохгүй. Яа тэгж гүйгээд. Йоо, сая яг унах шүү дээ. За одоо миний үзэлтэй. 1 2 3 хурдан хурдан 4 5 6 7 8 9 10 за гүйсэ. Гүү гүү нүдээ дараач ёо. Нүд мүд яач ёо. Нүд мүдээс дарахгүй ш. Яг ийшээ л ёо. Яг боло боло ийшээ л. 10 чи арай. Би гүйж Нэмээ ижил эргэж чаддаг. Чи бол 3 эргэдэг болохгүй юм. Хоёулаа хөдөлгөхгүй юм шүү. Энэ тийм шиг. Энийг өрчээд зүгээр. Одоо би яг 10 ирж байна. 3 4 5 6 7 8 9 10. Аа. Йоо. 1 2 3 4 5 5. Ойрхон зүрлээ дээ. За тэгээд ийм гоё challenge дууссан. Очко нарко хоёртоо баярлалаа. Бүр ядраа жоохон майртай байсан чи бүр гоё сэргээд хөгжилтэй болчихлоо. Манай хоёр бас саяхан хүүхдэн төрсэн байгаа. Тэгээ хүүхэдтэй болсонд нь баяр хүргэе. Аймар хөөрхөн хүүтэй болсон байлээ. За тэгээд хүүхэдтэй болоод бүл нэмсэнд нь баяр хүргье. Тэгээд гоё ирээдүйд гоё аз жаргалтай амьдрах гоё гэр бүл болоорой гэж хүсэн ерөөе. Тэрэ. Йоо сая бүр толгой эргээд балардаг штэ. Йоо энэ чи бүр нар жаргаад аймар гоё харагдчих. За үсрээд өг үсрээд өг. Үсрээд өг ороод өг. Чи гоё юм байна да. Аль ороод өгөөч. Аль нэг нь ороод өгөөч. За би орлоо, би орлоо. Ороо ороод. Хүүхгүй бол сонир байгаа. Яаж чадах юм бэ? За. Go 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 go. Go go. Go go go. Йоо би зүгээр ядраад байгаа болохоор хэвтэл аймар. Мөнх ах сэлж чаддаг байхгүй. Тэгээ одоо сэлж сурч байгаа. Би тэгээд өглөө 5 5 өнгөрөөгөөд ниснэ. Тийм болохоор өнөө орой бараг унтахгүй байхаа. Тэгээд орой шөнийн зураг авах байхгүй юу? Тэгээд тийм болохоор шөнийн зураг аваад тэгээд шууд шууд airport руу явж Тэгээд нисээд явна. Яа, үс рүү хатгаад Ямар болж байгаа? Мэдгүй байгаа хугацаа таараад. Яг өдрөх шиг. Нэр улаан гэж орсон шүү дээ. Маш хурдан да. Маш хурдан. Амдар шүн болсон шүү дээ. Гахаалж байгаа. Юу Энэ дээр нэг улаан юм болчих. Үгүй шар юм. Тэгээ маяг мангар. Ой ой. Ой. Йоо, гараад ирэх үү? Гараад ирэх юм бол харин наадах чинь зүгээр заа. За. Аа за. Энэ харин ганцхан хэв. Одоо ринчээ зураг даруулахар болчлоо. They speak different language. Миний хөрөхөд бүр ядарсан. Ийм гоё газар зураг даруулах гэсэн чинь зөвшөөрсөнгүй. Нэг хараа ийм цэцэг ургадаг юм дээр нь. Энэ бүр жинхэнэ цэцэг одтой аймар гоё үнэртэй. Манай жолооч ах үнэхээр сайхан сэтгэлтэй, сайхан ааштай, сайхан хүн байна. За бид хэд дахиад нэг өөр газар ирсэн. Энэ болохоор ингээ төв талбай. За төв талбай юм болов уу? Юу юм бол яг. Талбай л биш үү? Тий, ямар ч гэсэн талбай л байна. Энэ гэхдээ ямар хөөрхөн харагддаг юм бэ? Ингээл сэгсийгээл будагн дутуу ярилцсан халууцаал явж ин да. Газраас цэцэг олж тавиал. Харин тий. Намайг хараач би одоо гээл. Яа, гэхдээ ямар гоё цэцэг. Би бол баргийн тийм цэцэг мэцэг. Энэ гоё цэцэг мэцэг гэл. Юу вэ би гэж. Арагтаа тэгж хэлдэггүй дээ. Зоос гоо явчих. Яа нэ энэ айраг хараач тий. Нөгөө цэцэг маань бараг үхчлээ. <laughs> Нурмайгаад сулмайгаад. Одоо хэдэлж байна. Одоо ер нь бол нэг болж байна. Тэгээ Монголын цагтаа бүр яг адилхан. Гэхдээ бид хэд нөө ойрд аймар их унтаад байсан. 9 10 гээл ядраал унтаад байсан. Бүр унтах цаг хангалттай өнгөрцөн байна тий. Одоо бид тэр бол хөл дээрээ зогсож чадахгүй. Харин тийм ээ. Гэтэл зовсны эцэст үр дүн гарнаа гэдэг. Тэгээ одоо энэ бичлэгийг бол та бид хоёр хурим болсны дараа л үзэж байгаа л та. Бид хоёр хурим бол гоё болоод өнгөрцөн шүү. Аа. Мэдээгүй. Ер нь бол 25 хэдэн хоногийн дараа болох чинь л тоо. Тэгэхээр та хэд яг хурим болсны дараа үзэх байх. Хурим маань гоё болох байхаа. Гоё гоё бичлэгтэй, гоё гоё зурагтай, гоё гоё хүмүүс энэ хамаатны хүмүүс аа Найз нөхөд маань. Тэгээ бид хоёрыг хуримаа хийж байгаад ерөөсөө эсэргүүцэж байгаа нэг ч хүн байхгүй байгаа. Тэгэхээр хурим маань маш гоё болох байх гэж найдаж байна. Тэ? Одоо 19, өнөөдөр чинь 18. Үгүй 19 болцсон 12 өнгөрөөд. Тэгээ өнөөдөр бид хоёр Монгол руу буцна. Тэгээд 20, 21, 22, 23, 25 ингээл хурим боллоо доо. Харин тэглээ. Урдаа 26 болоосаа. Тэгээ бас нэг юм хэлэхэд Филиппиний Манила хотынх нь яг энэ төв сити хэсэг нь бүр аймар гоё юм байна. Яа, үнэхээр гоё. Нүдээ тайллаа гэж үү. Тэ? Би тэд нөгөө нэг очсон байсан буудал болохоор тэр жоохон зайдуу газар байсан юм шиг байна да тий. Гэхдээ яасан? Гэхдээ шөнийн нэг цаг болж байхад энийг хараа бүр хүмүүсүүд нь зүгээр Түгжрээд ямар хэцүү юм бэ ёо. Байж л байдаг юм. Ингээл зүгээр холхиол байж түгжрээл. Харин тийм шөнийн нэг цаг болж байхад ч тий. Харин тийм. Өө энэ дрон нисгэж байна. Өө чи нисгэж чадж байгаа юм уу? Нөр мөр чи өөрөө унтсан юм уу? Гэдэг байхгүй. Мөнхөө ахаас аймар ядарсан. Энэ л манайд нэлээ ядарсан. Ер нь бүгдээр аймар ядарсан. Одоо та хэд яг төрж байгаа мэдрэмжээ хэлэх үү? За хэл. Нэг тийм хүйтэн ус цувсан, Жоохон хөлстэй наалдсан, нойр хүртсэн, шээс хүртсэн, Энэ хөл дээрээ зогсож чадахгүй, хоолой сөөцөн. Хоолой сөөцөн, миний чих онгоцонд сонин болж байгаа сон биш ээ, онгоцонд нисэж байгаа сонин болсон, кондишн бас жоохон ханиад төрсэн аяа. Бүх юмаа тоочвол жоохон тиймэрхүү байна. Гэхдээ гоё юм ярих юм бол бид хоёр эргээд харахад яг энэ мөчөө эргээд дурсахад бол үнэхээр дурсамжтай байна. <laughs> Тэ? Тийм учраас одоо ерөөсөө харамсахгүй байна. Гоё газар, гоё хүмүүст ирсэн, гоё. Харин Хүмүүсүүд аймар эелдэг, хөөр байштай, байнга инээгээл одоо явж байгаа машины жолооч ах хүртэл аймар хөөрхөн ааш. Гэхдээ Мерсээр аймар тэнэг хүмүүс байлээ. Жоохон ааштай хүмүүс байгаа л даа хүмүүс. Тэр онгоцны за тэр ачаа бидний нөө ачааг аймар үнэтэй авдаг хичээлсэн. Үнэхээр муухай хичээс тэр биднээс нэг хүний билетийн мөнгө авсан шүү дээ. Бүр 600 хэдэн мянга, бараг 700 мянга төгрөг авсан. Тэгээ тэр эгчээс бусад өөр нислэгүүд бүгдээрээ аймар гоё. Тэгээд мөнгө ч авахгүй оруулсан. Зарим нь авах тэр нэг жоохон л авч байгаа юм тий. Тий, мянган песо месо нэг 40 30 мянган төгрөг. 40 мянган төгрөг авч байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр эгч биднийг шулсан. Муухай сте. Муухай сте. Йоо за одоо нуруу чилээд эхэлчихлээ. Одоо энэ чинь зураг авах гэсэн чинь манай энэ гэрлэний цэнэг нь дууссан гинэ. Тэгээ power bank дээр явж байгаа нэг юм бомб шиг. Онгоц монгоц дэвтэж байгаа юм шиг бомбтой явж байгаа. Тэгээ тэрийгээ ингээд гааль болгон дээр шалгуулах гэхээр чи энэ чи бараг бомб юм шиг байна. Аймар сүртэй хүлээж аваа. Яг үнэндээ энэ гэрлийн нөө power bank нөхгүй. Тэгээд гэрлээ одоо цэнэглэж байгаа гэж. Тэгээд гэрэл болоод Филиппинд хамгийн сүүлийн зураг авалт маань болж байна даа. Тэгээ одоо гоё гэр лүүгээ харина гэхээр бас гоё ээ. Тийм гэр лүүгээ хариад гэртээ очиод нэг хоёр хоночоод тэгээ шууд Америк руу явж байгаа. Аа тийм гоё амьдардаг бол тий. Гэхдээ яг одоо бид гурав сая яриа байсан юм л даа. Яг одоо Америкт очих юм бол Америкийг аймар сонин өнцгөр харах юм шууд муухай юм байна гэж ирэхээр нь тэр ядарсан байгаа учраас бүх юм нь муулах юм байна гэдэг. Э бурхан минь. Дууссан байт юм. Дууслаа дууслаа. За гээсээ. Ямар ч ажил эхлүүл дуусдаг гэж байгаа шүү дээ. Харин. Тэр очиж байгаа та нарт нэг гоё юм ярьж өгнө. Мэдрэгдсэн зүйл ярина. Буудал дээр очиод унтаад явчих байх. Тэгээд хэзээ гаргаж ирэх мэдэхээ сайн мэдэхгүй байна те. Харин тий. Йоо за энэ чи машинтайгаа хүлээж. Аа энэ чи бас муур хүлээж байна. Яу. Яу. Яу яу. За ирсэн чи камер эвдэрчихжээ. За ирсэн шүү хүмүүсээ. Хүйтэн байна. Амьд хүнд ирсэн ханиад хүрээд л ирлээ. За бай маха. За баяртай. Сайхан дурсамжийг бүтээлээ шүү дээ. Чаа. Аа нөгөөдөр бол За. За энэ хүрээд бид хоёрын Филиппин дахь аялал маань ингээд дууссан байна. Тэгээ бид хоёрыг үзэж бид хоёртой хамт байсанд үнэхээр их баярлалаа. За мэдээж тэгээ дараагийн бичлэг маань болохоор гэрчийн зураг авалтын үеэр яг юу юу болсон, ямар хүүхдийн явдал болсон яг тэр талаар гарах болно. Тэгээ тэр бичлэгээр одоо уулзцгаая. Дараагийн бичлэг хүртэл баяртай.